Бүгд найрамд хятад улс нь Монгол улсын гадаад харилцаа худалдаа эдийн засгийн гол түмш бөгөөд иж бүрэн стратегийн түлш болсон юм а. Ийм эдийн засгийн болон бүтээн байгуулалтын том төслүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх цар тахлын нөлөөгөөр үе үе сорилттой тулгарч байгаа худалдаа эдийн засгийн харилцааг саадгүй болгох чиглэлд санал нэгдэж худалдааны гарцыг нэмэгдүүлэхээр засгийн газрын төвшөнд тохирсон байна. Маягийн сайдтай хийсэн хэлцээний үеэр Монгол Хятадтай харилцаа хамтын ажиллагааны өнөөгийн байдлыг дүгнэж цаашдын шиг хандлага, дээд өндөр түвшний харилцаа айлчлалуудын давтамжийг хадгалах, эдийн засгийн болон бүтээн байгуулалтын томоохон төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, Монгол Хятадын хилийн боомтуудын үйл ажиллагааг үргэжүүлэх зэрэг асуудлуудаар ярилцлаа. За, олон улсын харилцааны нөхцөл байдал тогтворгүй, цар тахал бүрэн арилаагүй энэ цаг үед иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаатай найрсаг хөршийн хувьд харилцаа хамтын ажиллагаагаа улам бэхжүүлэн үргэжүүлж илүү ойр дотн хамтран ажиллах нь зүйтэй гэдэгт талууд санал нэглээ. Монгол улсад 2 жилийн дараа айлчилж байгаатан сэтгэл хангалуун байна. Монгол улсын гадаад харилцааны сайд Бац эцгийн хэлсэнчлэн 2 улсын харилцааны талаарх асуудал санал нэгтэй байна. Олон улсын өнөөгийн нөхцөл байдал хятад Монгол 2 улс нь сайн хурш, сайн андын хуваар сорилт бэрхшээлийг хамтдаа даван туулахд бэлэн байна. Хятадын талаас төвшүүлж байгаа бүс ба зам санаачлах, дайн дэлхийн хөгжлийн санаачлах, Монголын талаас төвшүүлж байгаа талын зам, шин сэргэлтийн бодлогыг уялдуулан хөгжүүлж, 2 улсын харилцааны хөдөлгөх хүч болгон тодорхойлж байна. Хэлцээнийвэр тусгаар тогтнол бүрэн эрхэд байдал газар нутгийн бүрэн бүтэн байдлыг харилцан хүндэтгэхийн бид дахин нотоллоо. Түүнчлэн 2 улс язгуур эрх ашигыг харилцан хүндэтгэж, Хятадын талаас Монголын улс төрийн доктортой байдал дэмжлэг үзүүлэхэд бэлэн байна. Монгол улсын талаас нэг хятад бодлогыг тууштай дэмжиж байгаагаан дахин нотолж, бусад улс орнууд Тайван, Шинжан, Хонконгтой холбоотой Хятадын дотоод асуудалд хөндлөнгөөс оролцохыг эсэргүүцэж байгааг сайшааж талархал илэрхийлж байна. Хорин 2021 онд 2 орны засгийн газар хооронд тохирсон Монгол Хятадын худалдааны эргэлтийг 10 тэрбум Америк долларт хүргэх зорилт хэрэгжиж байгааг онцлон тэмдэглэж, цаашид худалдааг нэмэгдүүлэх боломжтой гэж хоёр талд үгнэлээ. Энэ оны эхний 2 улиралд Хятадтай хийсэн нийт худалдааны хэмжээ 5.8 тэрбум Америк долларт хүрсэн нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 14.8% хүрч өссөн байна. Мөн олон улсын харилцааны нөхцөл байдал болон цар тахлын хүнд нөхцөл иж бүрэн стратегийн түнш, найрсаг харилцаатай хувьд хоёр тал харилцаагаа илүү ойр нэгт байлгах нь зүйтэй гэдэг дээр 2 орны засгийн газар санал нэгдлээ.